Сайн уу? Миний шинэ дүр төрхөнд тавтай морил би жаахан чоологтой болчихсон юм. Жаахан. Ойрд яагаад бичлэг хийгээгүй вэ? Яг юу тохиолдов? Тэгэхээр угаасаа ойрд би хичээлд дарагдсан нь үнэн, бас жоохон залхуурсан нь үнэн. Тэгээд бас яг та нар яг доод талын гарчигнаас харж байвал аймар их, ер нь нэлээд хэдэн хүүхэд комментэн дээр миний цүнхэнд юу байгаа вэ хийгээрэй гэдээсэн байхгүй юу. Тэгэхээр нь би яг бодож удаж байгаад яг боломжийн юм гээд хийхээр болсон юм аа. Би ер нь бол аль болох бичлэгээ бага эдиттэй оруулах гэж хичээдэг болно. Тэгээд what's in my backpack гэдэг үлээ. Тэрийг нь хийнэ дээ. Гэхдээ үнэн учиртаа бол чоологтой байх тийм ч амархан биш, тийм ч амар биш шүү. Тун даагүй шүү. За. Би жоохон аргачлах хэрэгтэй байна. Цүнх багтахгүй байна л даа. Одоо миний цүнхэнд юу байцгаана? Нүрээ гаръя. Гэж яагаад чанга ярихыг бол нэлээн хичээнэ за юу. Нэлээн хичээнэ. Чангаар орилоо. За, миний цүнхэнд юу вэ? Ер нь бол ийшээ тийшээ хаашаа ч явсан ер нь дандаа ихэвчлэн авч явдаг юмнууд маань л байгаа л даа. Тэр юмнуудаа л оруулна. Би байна штэ. Энэ цүнхэнд хааяа хийж авч явна. Аа, хэтэрхий их юм байх үед энд хийдэг. Ер нь аль алийн ер нь бол аль алийг холь солиод аваад явчих тийм үү, ийш тийш явахдаа. Мэдээч хэрэг эхний ээлжинд бол усны сав. Ам бол цагна. Усан дүүрэн байныг одоо сонсож болно. Дараа нь юу байна вэ гэвэл миний омега 3 нь илүү. Омега 3 гэдэг витамин байна л даа. Яг өдөр болгон уух хэрэгтэй гэдэг болохоор ягаа байх. За, энэ зүгээр энэ хараа энэ бүр ингээ хуучирчихсан юм аа. Энэ яасан бэ гэхлээр энэ их зүйл туусан дэвтэрээ энэ хөөрхий 8 дугаар ангид бол яасан юмнууд нь байх шиг байна л даа. Өөр би энэ тэр 8 дугаар ангиас хойш би өөр ер нь энэ дэвтэр дээр юм бичээгүй л дээ. Бараг бичээгүй л дээ. Гэхдээ зүгээр л аваа явдیں۔ Хэрвээ би уйдвал гэж бодоод. Өө. Энэ жоохон зурсан юм аа. Энэ бүр Тэгээд бүр ард нь бас юмнууд байгаа л даа, ингээд ноорог моорог хийчихсэн тийм ээ. За, ийм нэг юмыг яаж мэдэхгүй гэж авч явдаг. Ер нь 8 дугаар ангиас хойш юу ч хийгээгүй нэг юм дэвтэр явж л байдаг юм дөө. Боолт байна. Гол нь үсээ ингээд дээшээ ингээд дахиад нэг өнгө, хоёр өнгө, нэг нь ээж хэрэглэдэг юм уу? Үс өвдөгдөггүй болохоор амар юм. Дараагийнх нь сам байна. Мэдээч хэрэг би бол дандаа самтай байна. Яг тэгэхээр миний үс ингээд яг ширхгээр нь харвал нарийнх хэрнээ, нарийнх хэрнээ аймар олон үс, нарийнх хэрнээ өтгөн үс гэх юм уу яа, ямар их нарийнхан. Тийм болохоор ингээд салхи жоохон хүчтэй салхилна штэ. Тэгэнгүүт ингээд шууд ширэлтэй байдаг тал тэр энэ ардаа. Чулко жоохон урагшлуулчих. Тийм ээ. Энд болохоор яг юу вэ вэ гэхлээр ер нь бол миний микрофоноо хийдэг юм л даа. Гэхдээ би яг одоо микрофоноо өөрөө хэрэглэж байгаа болохоор тэгээ бас хажуугаар нь уруул өнгөлөгчнүүд байна л даа. Нэг ийм уруул өнгөлөгч байна. Миний уруул аймар хатаад байдаг юм, аймар хурд хатдаг ийм нэг юм байна. Тэгээд ийм юм байна. За, энэ их учир замцантай яг Япон руу өмнө жилийн өмнө жил яг аяллаар яг явсан юм аа. Тэгээд аяллаар 7 хоног явахдаа би яг энэ тоглоомноос хоёрыг авдаг байхгүй юу? Нэгийг сайн найздаа, нэгийг нь өөртөө авсан. Оо. Тэгээд яг найзтайгаа адилханыг найздаа аваад өөртөө адилханыг өөртөө авсан юм. Энэ гэхдээ пеналандаа би дандаа авч явдаг байж байгаад болцсон юм л даа. Тэгсэн чинь жоохон халтай гэж уучлаарай. За, энд нэг ийм юм байна. Кашланк гэх юм, жижиг мини кашланг. Чи өө. За, маань энэ нөгөө юу юм аа? Ингэсэн юм аа. Өнөөдөр өглөө би яг юу яахаар болсон юм л та. Хичээл дээр ингээд яг бие даалт, туршилт хийх бие даалт өгөөд тэрэн дээр яг лаа жижиг олкоор асаагаад тэгж байгаад нэг юм уксус сод хоёрыг холиод ингээд гарсан ийг нь шар руугаа оруулаад тэгээд ингээд гэжсэн юм л та. Тэр туршилт хийхдээ л авч явсан юм. Битгий буруугаар ойлгоорой. Тэр нараа нөгөө лаа нь энэ биш. Одоо энэ дотор шар байгаа заяа, тэр энэ харж байна. Тэгэлгүй яах вэ? Магадгүй би энэ хавьд жижигхнээр бичлэгийг гаргаж магадгүй. Гэхдээ файлдсан л дээ. Гэхдээ зүгээр дээ. Зүгээр. Гарын тус байна. Hand cream. Cherry blossom. Cherry гарын тус. За, тэгээд өөр одоо тэгэл чихэвч байна. Bluetooth чихэвч. Гэхдээ энийг би зүгээр ноорог болгож авч явдаг юм л та. Миний одоо өөрөө хэрэглэдэг цагаан чихэвчний цэнэг дуусвал энийг хэрэглэх болно гэж. Байхгүй юу? Ер нь би бага минут хийгээд бага edit болно шүү. За, тэгэнгүүт чинь ингээд юу байна л та, нүгээр нэг юм заяо, ногоон цэнхэр улаан хараар гардаг нэг юм олон өнгөөр гардаг үзэг. Тэгээ нэг тодруулагч. Ер нь хаач бас хэрэг болчхоод идэв өөрхөн. Дараагийнх нь бас нэг кашлаг. Энийг ээж Австралиас авчирч өгсөн юм аа. Наржино Disney гэж байна. Mickey Mouse. Hi everybody, it's me, Mickey Mouse. Оо. Яна би жоох ханиачихлаа. Уучлаарай. Ой. Өө, за энэ бүр. Өө, за мохор. Ямар овоо юм бэ, тийм ээ. Карт. Эйнштейний карт байна. Мэдээж карт хэрэгтэй л дээ. Энэ өөр хүн байгаас тээ. Харж байна, харж байна. Энэ зүгээр л хөөрхөн байдаг болохоор л аваа явт. Тэгэл үүдсэн үед ингэж гаргаж ирэл сэгсэр сэгсэрч байсан. Ингээл энийг шít. Тэгээд хоёр ширхэг ийм том шархны лент байна. Том шархны лент хоёр байна. Жижиг шархны лент байна, бас жижиг нь. Бүр little mini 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 шархны лент байна. Тэгээд чи өөр одоо юу юм да надад? Дөрвөн ширхэг жирийн юм шархны лент байна. Баахан шархны лент авч явд юм хайш юм би. Оо, Микки Маустай шархны лент байна. За, яг эндээс нь ингээ ойлгоод харвал Микки Маус нь жоохон харагдаж байна уу? Харагдаж байна уу? Харагдана уу? Оо, гайхал. Энэ бол гайхал. За, дараагийнх нь лолих байна, гурван ширхэгтэй. Лол байгааз харагдах нь харагдах нь энэ бүр харагдахгүй юм байна. Гэтэ энд ингээд нар нь эндээс тусгаар харагдаад. За, яг гэртлээ ингэж байгаа л харуулъя да та нарт. Харагдаж байгаад жоохон ч их харагдсан байна. За, дараа нь энэ жижигхэн дотор юу байна вэ гэхлээр за тэгэл цүнхээ л шүү дээ. Алга болоо цүнхэндээ хийхээр алга болчихдог болохоор за энэ ээмэг байна л та. Ингэж хийгээд энийг нь энэ дээр ингэж тавиад нэг өстө ингээл явдаг ээмэг байна. Ерөөсөө олохоо байцсан юм л та. Би энэ дотор хийхээр ер нь олохоо байчихсан. Энэ зүүлт л байна л та. Мэдээч энэ дотор удаан явснаасаа болоод эндээ жоохон зангирчихсан зүйлт. Өөр гэвэл маск байна. Маск. Коронавирус. Тэгээд хааяа хүйтэн салхинд алхахаар маск зүүчихээр дулаахан, хааяа болохоор ханиад томоо нэг их гарсан үе байдаг шүү дээ. Яг тэр үеэр нь л. Маск зүүчих хэрэгтэй. За, өөр кашланк байна шүү. Ямар сонирхолтой юм. Кашланк нь юу вэ гэхээр нэрээ нөгөө миний өмнөх хоёр бичлэг байгаа шүү дээ. Өмнөх хоёр бичлэгний коммент нь хаагдсан байсан шүү дээ. Би хаагаагүй шүү заа юу. Оо, sorry. Би хаагаагүй, тэр яг өөрөө л хаагдаад байгаа юм л даа. Би нээх гэж зөндөө үзсэн, гэхдээ болдоггүй юм билээ. Болохгүй байсан. Яагаад хаагдсан бэ гэхээр жоохон охин хүүхэд оруулсан бичлэгтэй видеонуудыг YouTube цаанаасаа комментуудыг хаачихсан байх шиг байсан, би тэгж ойлгосон. Тэгээд харин сүүлд оруулсан бичлэгэн дээр яагаад хаасныг нь би бол сайн мэдэхгүй байна. Ямар нэгэн шалтгаантай бол хаасан л байлгүй дээ. Би бол ямар нэг тохиргоо хийгээгүй, өөрөө хаагаагүй, нээх гэж зөндөө оролдсон, гэхдээ бүтээгүй. Тэр бол тийм. А тэгээд бас та нар энэ бичлэгний комментэн дээр ямар ямар бичлэг үзмээр байгаагаа, хэрвээ энэ коммент хаагдчихгүй бол яг ямар ямар бичлэг үзмээр байгаагаа бичээрэй за юу. Тэгээд би тэрийг нь хийж бас болно шүү дээ. Болдог байгаа шүү. За, эхнийх нь. Борлоо. Борлоондод, борлоондод, борлоондод. Энэ нөгөө хятад бичлэгэн дээр аймар их байдаг шүү. Мейкап бичлэгэн дээр ингээд нүүрээ ингээд нүдээд ингээд өгтөл нь нүдэд идэв бичлэг байдаг шүү. Тэрний борлоо л та. Энэний таг нь уг нь таглаастай байсан юм аа. Тэгсэн чинь яг юу тохиолдсон бэ гэвэл манай бага дүү энүүгээр тоглоод тагийг нь хугалж тоглоод дотор нь саван ус хоёрыг холиод баахан туршилт хийчихсэн байсан л даа. Нойлын өргөөр дүүрэн туршилт хийчихсэн байсан юм аа. Дараагийнх нь энэ юу вэ? Нөгөө нэг хөмсгний юу л байна л даа. Будаг. Бор жоохон бор хар бор хүрэн хөмсгний будаг. Тийм, би хөмсгөө бол жоохон л тодруулдаг ингээд. Сайн энүүгээр жоохон л тодруулна. Жоохон байхад л бол тийм дөө хэтэрхий тод хүрч болохгүй. Энэ бас хөмсгний харандаа л байна л даа. Гэтэ энэ нөгөө юу? Бор өнгөтэй. Гэтэ би энийг ерөөс бараг ашигладаггүй л дээ. Би энийг зүгээр нүдэн дээр ашигладаг байхгүй. Яг энүүгээр ашиглаад сурчихсан. Яг хүмүүс болохоор тэнний эсвэл зориултын нүднийх ашигладаг л даа. Би тэрийг нь авч үзсэн л дээ. Гэтэ би үнэхээр ашиглаж чадахгүй юм билээ. Би яг хөмсгний энийг л сурчихсан байлээ л дээ. Жоохон сонирхолтой. Энэ бас энэ контур байна л даа. Контур. Энийг манай анаа явуулсан юм уу? Авч өгсөн. Шинэ төрсөн өдрөөр явууллаа. Өглөө. Америкаас. Тийг санаад байна. Шинэ жилээр ч мэдэхгүй. Санадаггүй. Гэтэ баярлалаа анаа. Үзэж байвал зөндөө гоё гоё юм өгсөн. Баярлалаа. Энэ бас анагийн зүгээр хэрэггүй гээл баахан будаг чемодандаад явуулт наашаа. Тэр нь л манай эгч нөгөө Америкт байдаг. Тэгээ баахан хэрэггүй гэсэн будгаа бид нар лөө явуулчихдаг юм. Тэрийг нь би ёстой ухаж өгч шít. Энэ ингээд бүр ухаад өгчихсөн зэ бүр ухахын дээд тэр ухчихсан. За яг би яг энэ хоёр өнгө энүүгээр хацраа өнгөлчихдөг. Би уруулын мөдрөөр л хацраа өнгөлчихдөг юм аа. Энэ ялангуяа айгуу таалагддаг. Тэгээд энүүгээр нь уруулаа жоохон өнгөрүүлчихдэг. Тэгээ хамгийн гоё нь энэ жоохон нэлийн хөөрхөн удаан өнгөө барьдаг болохоор би дуртай байдаг байхгүй юу? Сормуус тэргүүлэгч. Хаяа нэг сормуусаа тормолзуулахгүй шүү дээ, тийм ээ. Нүдний тусаагуур минийх ингээд ер нь гадуур ингээд явна шүү дээ. Тэнгуут ингээд жоохон хаяа хаяа ингээд нүд ингээ хорсоод улайгаад идэх байхгүй ингээд нойргүй үед ч юм уу те. Ядарсан үед ингээд хорсож улайнгуут энийг түрхэхээр яг гаатай юм шиг сэнгэнээ л сайхан болчихдээ. Тийм болохоор авч явдаг юм. За, тэгэхээр дараагийнх нь дахиад нэг уруулын будаг байна. Энэ нь болохоор улбар шар өнгөтэй байхгүй юу? Улбар шар өнгөтэй болохоор бас цэвэрхэн будахад л аймар хөөрхөн харагддаг юм аа. Дахиад өнгөлөгч байна. За, энэ нь болохоор зүгээр өнгөгүй өнгөлөгч. Энүүгээр зүгээр л ингээд ингээл өнгөлчихдөг. Яагаад ийм их өнгөлөгч байгаа гэхлээр миний уруул аймар хатдаг гэж би хэлсэн шүү дээ. Үнэхээр хатдаг. Мэдээж дахиад уруулын будаг байна. Өнгөлөгч. Ягаан өнгөтэй. Энэ нэлийн тод ягаан гардаг. Хаяал нэг хийвэл бас тэ. Эцэс сүүлд нь миний крем байна. Би энэ кремдээ үнэхээр хайртай. Яг. Будаагүй юм шиг, яг өөрөө ярьсан шиг харагддаг. Ядаж байхад энэний өнгө нь надтай яг таарсан. Энийг явуулж өгсөн Анадаа баярлалаа. Бол ингээд дууссан байна. Энэ бол ингээд дуусчлаа. За, дахиад өөр гэвэл мэдээч нарны тос хэрэгтэй шүү дээ. Би штэ нарны тос уг нь түрхэж байгаа заяа. Гэтэ миний арьсны төрөл жоохон салхинд л яах юм бол шууд харалдаг биш ээ. Борлодог. Арьсаа жоохон борлуулчихсан юм зүгээр өстэй, тийм ээ. Дараагийнх нь шил байна. Шил та. Шил байна. Тийм ээ, энэ шил бол хар шил. Наа, энэ бүр надад зохидог юм аа тэр. Тэр бүр. Тэгэл тийм байлгүй дээ. Тэгмээр дээ. За, дараагийн сүүлийн зүйл бол мэдээч түрийвч байна. Энэ түрийвч чинь гэхдээ би дандаа задгай мөнгө гэдэг байхгүй юу? Яг энэ тэнд аав маавтай ингээ явахаар энэ тэнд одоо жишээлбэл гэр бүлээр явахаар зогсоолд машинаа зогсоод байна штэ. Тэгээд зогсоолоос гарах болоход дандаа задгай мөнгө хэрэг болдог. Ер нь бол 500, 2500 гэх тийм ээ. Тэгэнгүүт тэрийг картнаас өгөх шилжүүлэх бас их ээдэрмэнтэй асуудал байдаг шүү дээ. Тэгэх байх гэж би боддог болохоор ингээд задгай мөнгөнүүдээ ийш нь чихчихсэн юм. Энэ талд нь уг нь баахан зуутууд байсан дуусгачихсан бололтой би. Энд болохоор бас нэг задгаатууд байна. Тийм ээ, ийм хэвдэ их хог бол гарсангүй дээ. За, энэ ингээд дууссан. Ингээд дуусаа. За, тэгээд ер нь бол миний ихэвчлэн авч явдаг юмнууд эднэр юм байна л та. Би хараа заяа ингээ муу заяа ингээд ингэж гэтээ би ерөөсөө хардаггүй, хараа муутай ч гэсэн ерөөсөө ингэж хардаггүй. Зүгээр л утсаар татарчдаг байхгүй юу? Хүмүүс яг ингэж ингэж байгаа ингэхээр яг нэмэртэй байдаг бол та. Гэтэ минийх яг ингэхээр бүр бүрсээгээд алга болчдөг болохоор би яг зүгээр утсаараа татчдаг. За. За, нэг юм байна да. Юм байна да. Дараа нь ямар бичлэг үзмээр байна хэлээрэй. Би одоо ер нь бол идэвхтэй хийнэ гэдэгтээ итгэлтэй байгаа. Итгэлтэй байгаа. Намайг тайван болгоорой, би та нараас их айдаг шүү. Яг ингэдэг байхгүй юу? Зарим нь ингээд амттантай бичлэгэн дээр би нөгөө нэг 10-аас ер нь оноо өгдөг л дөө. Гэтэ би 10-аас оноо өгөхөөр жоохон нуршаад байгаа юм шиг санагдаад байд юм а надад зүгээр л надад шүү. Би бодод яг алийг сонгох уу яах вэ хэд гэх үү гэл. Тэгээд 5-аас өгчхөөр надад амар байд юм л та. Тэгээд 5-аас тэд 5 дотор хэдхэн тоогоо болохоор тэр хэдхэн тооноос эхэлчихнэ. Би 5-аас өгчөө гэд байхад намайг 10-аас тэд гэж өгөөч ээ. Мэддэггүй юм уу? 10-аас тэд гэж өгдөг штэ гэд аймар их загнаад байсан. Манайхаан би зүгээр 5-аас өгөхөөр амар байд юм аа. Гэтэ зүгээр дээ. Би ер нь цаашдаа 10-аас тэд гэж өгнө. За юу. Би та нараас жоохон айсан. Жоохон айсан. Тэгээд бичлэгний санаа байвал коммент нээлттэй байвал коммент дээр бичих. Хэрвээ YouTube дахиад миний комментыг хаачихсан байх юм бол миний бусад нөгөө нэг бүр өмнө хийж исэн коммент нээлттэй бичлэгүүдийн доор бичлэгнийхаа санааг үлдээчээрэй за юу. Баяртай. Kiss you, bye. Баяртай, баяртай..